Ингээд ийм нэгэн аялал нэвтрүүлэг маань үзэгч та бүхэндээ хүрэхэд яг одоо бэлэн болоод байна. Манай машин шаваад суучихсан. Амжилттайгаар гарлаа. Түрхэн хийд рүү очиодсонгүй одоо буцъя даа. Олон улсын одоо нэг жуулчдын бааз хажууд нь олон улсын үндэсний хоолтой нэг ресторан байдаг юм байна. Бүгд одоо энэхүү ресторан сонирхоцгооё. Ингээд олон улсын хоолтой рестораныг та бүхэндээ харуулъя. Fast food. Энд гэхдээ байнга хүн амьтан ирдэг болоод юм аа. Ан амьтан юу орж ирэх юм юу ч юм. Чон үүрэл үүрлэл юм тийм ээ. Ямар вэ? Ууж идсэн бол энэ тогоо аваа явчихдаг тийм сэтгэл муутай хүмүүс нэр тэгнэ шүү. Наар энд нар. Йой. Йой, арай. Арай одоо биш үү? Яг одоо Star Television тэр дундаа ийм нэг аялал нэвтрүүлгийг хүлээн авч үзэж байгаа үзэгч та бүхэндээ бүгдэнд нь баярлалаа. Ямар гайхалтай бэ улаан цэцлээ. Уухай! Ийм нэгэн аялал.